Архангай аймгийн Цэцэрлэг сүм үүсгэн байгуулагдсны түүхэд 100 жилийн оюун баяр наадам. 2026 оны 7 дугаар сарын 18, 19-ны өдрүүдэд ёслол төгөлдөр болно. Монгол улс дэлхийн өнцөг булан бүрт 408 завхис ажиллаж амьдарч байгаа нийт цэцэрлэгчүүдэд түүхэд 100 жилийн оюун мэндчилгээ дэвшүүлж сумынхаа ойд хүрэлцэн ирж сайхан наадахын заллага айлтгая. Энэ хадан дурласан зурлага бийрийн татлагаар амилж хамт гэрийн буурин дээр хурган мөөг шиг цайвалдлаа. Хүлгийн шүншигтэй хал минь үлгэрийн зэрэглээнд сүймэлж хүүг цөглөсөн бууцандаа сэтгэл догдлон очихуйдар хаадын түүхийг ширээсэн хаш судрын баримтаг хасуу тамганы дарсыг шилгээн байцаг сэрлээ хутгтын мэндэлдэг нутагт нь солонгын өнгөөр туяарч хувихан заяаны төөрөгт номын хуурыг асгалаа.